Бид нар самжаа аваагүй. Самжаа авчаад одоо хөтлөө. Hi guys, за байна. Өнөөдөр 3 сарын 8. 3 сарын 8-нд манай найзууд бүгд хамтдаа пеншнд ороод за цагийг хамтдаа гэр бүлэрээ ингээд гоё хөвгөлтэй өнгөрөөхөр ярилцсан байгаа. За эхний ээлжинд би төрүүлээд очиод байр саваа жоохон үзэж чек-ин хийгээд бэлтжээд найзууд маань ажиллаа тархан тараад хүүхдүүд минь сургууль саялан тархан тараад тэгээ хүрээд ирэх байх. Явахаас өмнө явсан хийх зүйл байгаа. Машина угаана. Машина угаачаад бүтэн аваад үзчихэд тэгээ бас явна. За эндээс нэг цагийн зайтай пеншн байгаа далайн ирэг дээр. Одоо 12:27 болж байна. Тэгэхээр бараг нэг 2-ын үед очих болов гэж бодож байна. За болчихлаа. Өнгөрсөн 7 хоногт би нөгөө бичлэг тавьсан байгаа. Нэг дагагчийг сонгоод тэр дагагчийн профайл зургийг, чөлөөт зургийг нь авч өгөхөөр шийдлээ. Бичлэг дээр намайг дагсан дагагч бүсгүүчүүдэд зориулаад ивент зарласан. Тэр ивентээс нэг хүнээ сонгоод профайл зургийг үнэгүй авч өгнө гэж би амласан байгаа. Амласан ёсны дагуу нэг бүсгүйг сонгоод тэр бүсгүйгийнхээ зургийг аваад өгсөн байгаа. Би ямар шалгуураар сонгосон бэ гэхээр хамгийн түрүүнд мэйл бичсэн бүсгийг сонгосон байгаа. Тэр бүсгүй өөрөө мэйл дээр Солонгос ирээд хэр удсан, за яагаад энд дулсамжтай болмоор байгаа юм те. Энэ байдлаа айгүй тодорхой ингэж гоё сэтгэлээс ингээ мэйл бичсэн байсан учраас би тэр бүсгийг шууд сонгоод ямарсан тэр бүсгүй дээр ингээ зураг авсан байгаа. За бусад мэйл явуулсан, хандсан, мессеж бичиж асуусан бүх хүмүүстээ баярлалаа гэж дахин хэлмээр байна. За дараа дараагийн удаа ерөөдөө зураг авалтаа жоохон өргөн цар хүрээтэй явуулах тал дээр ерөнхийдөө бодно гэж амлая. Тэгээ ямарсан зураг авсан бүсгүй маань зургандаа сэтгэл хангалуун байгаа болов гэж бодож байна. Хангалуун биш болоод яана. За ямарсан тэгээд ямарсан амжилттай зураг аваад дууссан. Одоо манай хэд ирж байгаа хаа.